За юу яцхан залуусаа Dreamfest та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд энэ удаагийн хичээлээр та бүхэнд хэрхэн одоо энэ үйл нэртэй энэ дизайныг хийх талаар хичээл авах гэж байна. За тэгэхээр энэ дизайн дээр хэдүүлээ Cinema 4D, мөн Lightroom, за тэгээд Photoshop ашиглах болно. За тэгээд Photoshop дээр хэдүүлээ мэдээж модельоо салгаж авч за үндсэн арын фон гэх зэрэгнүүдийг оруулна. Cinema 4D дээр хэдүүлээ энэ дүрсүүдийг одоо үйлүүдийг оруулах болно. За тэгээд Lightroom дээр үндсэн өнгөний заслуудыг хийгээд за тэгээд Photoshop руу оруулаад үндсэн гэрэлтүүлгийн заслаа хийгээд бидний өнөөдрийн хичээл ингээд дуусгуулна. За тэгээд эхэлцгээе. За энэ төр мэдээж модельоо салгаад авсан байгаа. За тэгээд би танд энийг татаж өгөөр тавьсан байгаа. Та шууд туршилтын журмаар тэгээд шууд хийгээд үзээрэй. Тэгээд ягаад салахгүй байгаа бэ? Салгахад бас нэлээд хугацаа за өсрөөл нэг 10 минут орог ордог учраас жоохон тийм хэцүү тал руугаа тэгээд бас нэлээд удна. За тэгээд би та бүхэн шууд салгасан байдлыг хөргөж байгаа. За тэгээд эхэлцгээе. За энэ өмнө хийсэн одоо энэ хэсгүүд устгадахыг. За энэ доотлыг орхичих. За тэгээд бидний үндсэн модель бол нэг иймэрхүү харагдаж байгаа. За тэгээд та бүхэн харж байгаа энэ үсний энэ хэсгүүд за тэгээд ямар ч тийм одоо засал идэр хийгээгүй бас тийм модель мэрэгжлийн бус модель гарч байгаа. Тэгээд энийг ер нь салгахад жоохон төвөгтэй. Тэгээд би та бүхэн шууд хийж байгаа юм учиртай. Хэрвээ ингээд үс идрийн засаад тэгээд бас фото зураг авч байгаа засаж байгаа хүнд амар болгоцсон бол илүү амархан байх байсан. За тэгээд яах вэ? За тэгээд эхэлцгээе. За энэ түрүүнд арын фон хийж өгнө. Хэдүүлээ за энийг эхлээд хэдүүлээ модель. За тэгээд арын фоно энийг BG. За тэгээд өнгөө тохируулаад. За тэгээд хэрвээ жоохон эргэлзээд байгаа бол энэ миний доор гарч байгаа кодыг одоо бичээрэй. Тэгэх юм бол яг адилхан одоо өнгөөр явах болно. За тэгээд би чинь нэг жоохон за нэг иймэрхүү өнгө сонгосон санагдаж байна. За тэгээд бүхэлд нь будаад за одоо арын фоны одоо нэг та бүхэнд нэг аргыг зааж өгье. Тэгээд энэ арга нь болохоор за шинэ лейер нэгээд за тэгээд энийг нэмэлт за тэгээд BG зөв бас ялгаж салгахын тулд бас магадгүй толгой гэж магадгүй за бруш аваад за тэгээд цагаан өнгө аваад за тэгээд soft brush за тэгээд нэлээд томсгож өгөөд за нэг нэвцээх хаа. За тэгээд set-ийг нэг 66 болгоход хангалттай. За ингээд нэг ийм байдлаар арын фон болон гарч байгаа ингээд за жоохон синхэр жоохон саарл талтай байл юм шиг байна. За энэ нэрээ шимшүүн за өнгийн жоохон синхэр тал руугаа баг зэрэг жоохон том болгоод за ингэхэд болох бах. За тэгээд set-ийг нэгсгээд жижиг байдлаар хоёр талд. За нэг ийм байдлаар одоо арын фон хийж болно. За одоо мэдээж модельийнхоо за өнгө төрөх за тэгээд байдлыг засгая. За одоо энийгээ цэвэрлэгээд за тэгээд CS5-аас дээшээ байгаа энэ хэрэгсэл за mixer brush tool. За тэгээд нэгээ цагаан өнгөн дээр тааруулаад зөвлөгөө sample all layers за тэгээд нэлээд багаар өгнө та хүмжиж байгаа юм дээр 9 байх хангалттай. За тэгээд модлоор ингээд цэвэрлээд за энэ лихтэд авах шиг юм тэгээд хэрвээ таблеттай бол энэ тохироо гаргахад хангалттай. Тэгээд би зөв таблет хэвлэхгүйгээр зөв шууд өгч байна тэгээд ингээд цэвэрлжүүл илүү харагдаж байгаа. Одоо нүуний хэсэг бүрийг бас жоохон анзаарах хэрэгтэй тэгээд за энийг цэвэрлэх байх. За ингээ орхилоо. За тэгээд хэрвээ жоохон цэвэрлэх бол өөрөөсөө та хүмүүст бас ингээ энийг ихтэй давал энийг багасгаа за тэгээс цэвэрлээрэй. Заавал за одоо гэрэл сүүдэр
Үгүй. За тэгээд гэрэл. За сүүдэр. За тэгээд энэ аргыг тавхан зарим нь арга мэдж байгаах. За тэгээд feel. За тэгээд 50% саарал. За тэгээд энэс soft light. За тэгээд нэг аваад дооцч түүл. За тэгээд гэрлээ өгөхийн тулд мэдээж гэрэл туссан. За тэгээд ямар нэгэн тод гэрэл дээр нэг өрмөл өгүүлийг илүү зөвхөн. За тэгээд энэ хумс гээд заасан мөрний хэсэг гэх мэт. За тэгээд ингээ өгч болно. За нүдээр өгч болно. За нэг юм байдлаар өгөн. Тэгээд та бүхэн гэрлээ сайн харж байгаа яг хаана гэрэл туссан байна. За тэгээд тэр талд нь баг багаар өгөөрэй. За одоо сүүдрээ хэсэг. За тэгээд сүүдрээ түлээ. Мэдээж нүдний хар байж болно. Жишээ нь зүгээр хар гэдэг утгаараа тэгээд нүдний хар. За тэгээд сурмуусан дээр жоох хэдүүлээ 16 гараад өгчээ. Одоохондоо нэг юм харагдахгүй байгаа х. Тэгтээ авахын одоо яг ямар болохыг харуулъя. За өшөө. За жишээ нэг юм хөө одоо арсны юм нугларсан хэсэг. За тийм нэг иймэрхүү хэсгүүдээр нь оруулж өгвөл илүү зөвхөн. За тийм юм хөө. За ер нь үсээр бас оруулж өгвөл илүү зөвхөмжтэй. Бас юм нэг зөвхөмжтэй. За тэгээд өшөө энэ хэсгээр үсний яг энэ хэсгээр. За тэгээд би жоохон таслахтаа жоохон алдсан байгаа харж байгаа. Тэгээд ер нь жоохон таслахаа жоохон төвхтэй. За тэгээд гэтээ энэ хамаагүй бодож байна. За хамгаал нийтүүлээ яаж энэ дизайн хийсэн талаар. За тэгээд нэг иймэрхүү тал дээр хийгээд өгөх болно. За тэгээд өмнө ямар байсан, одоо ямар байсан үзье. За арай өөр болсон гарч байгаа. Бас нэг арай тод бас нэг тийм болсон гарч байгаа. За тэгээд ойлгосон байх. Тэгээд яг ийм байдлаар илүү гоё болох боломжтой. За одоо энэ дээрээ хэдүүлээ үсний өнгө. Одоо өнгийн сэргээ энэ өнгө ямар гарч байгаа. Тэгээд хэрвээ энэ мейкапын одоо илүү боловсронгүй хичээлийг одоо миний YouTube хуудсан дээр байх хэрэгтэй. За тэгээд блог дотроос байгаа. За тэгээд тэнцээс үзээрэй. Тэр баг яг арга барилын бүхэлдэн зааж өгсөн хичээл байгаа. Тэгээд тэнцээс үзээд энэ модельийг одоо илүү гоё болох боломжтой. За тэгээд brush tool авч агаад за тэгээд өсний өнгийн зүгээр энэ чинээс нь шууд сонгоод өчөж болно. Тэгээд баг зэрэг юм заах. За тэгээд soft light. За тэгээд за нэг арай жоохон setting сэтгэн арай их байна. За ингээд за хэрвээ ингээд илүү одоо ингээ гаргачихъя гэж урдээ. За тэгэх юм бол хэдүүлээ модель олж агаад контролоод харж байгаа модель дээр дарангууд ингээ итгэвчин. За тэгээд гэх юм бол хэдүүлээ үсийн нас чөлөөтэй одоо ингээд бодож өгөх боломжтой. Энэ дээр нас дахиад жоохон алдчихлаа. Энэ дээр нь жоохон алдах тал руугаа байдаг. Тэгээд энэ төвчээртэй ивэл илүү гоё болно. За одоо өмнө ямс одоо ямс үзье. За илүү гоёсон харж байгаа. Энэ дээр нэг жоох илүү энэ тэмчээс хэдүүлээ. Тэхэ баллууртаа төгсөж болох бах. За одоо арцгаая. За ингээ үндсэн одоо мейкапын хэсэг боллоо. За тэгээд энэ бодлоор тэгээд цэвэрлэгээний хэсэг, за тэгээд гэрэл сүүдэр, за тэгээд за тэгээд үндсэн илүү энэс боловсронгүй мейкапыг тэгээд YouTube хуудаснаас үзээрэй. За одоо хэдүүлээ ишиг орцгоё. За тэгээд энийг яаж хийсэн бэ гэж бодож байгаа. За тэгээд Cinema 4D дээр хэдүүлээ за жишээ нь энэ байна. За тэгээд энийг авлаа. За тэгээд мэдээж та бүхэн текст өгөх бах. За тэгээд TG Lightroom эсвэл энд байгаа өөрийнх нь texture гэх мэтийн одоо зөндөө texture байгаа. За мэддэг хүмүүс бол за тэгээд энийг оруулаад нэг уулаад за тэгээд тэгээ дараад за хэмжээг нь багасгаад энтэйгээ нийлүүлж өгөөд за бас дахиад оруулаад нөгөө талд нь гаргаж өгөөд
За тэгээд энийг бас юуг нь өөрчилж болно. За нэг ирүүлээ. Нэг жоох өөрчлөх байдлаар. За тэгээд бас үндсэн бас өөр дүрсүүдийг энэ доор байгаа энэ хэсгүүдээр одоо жишээ нь энд байна. Нэг илүү сайн харуулахын тулд за хараатгая. За модель энэ бах. За тэгээд энд байгаа илүү өөр бас дүрсүүд байгаа. Зарж байгаа. За тэгээд одоо ингээд хийгээд бүгдийг яг одоо яг ийм байрлалд оруулаа гэж бодъё. Яг ингээд дарааллаад ийм байрлалд. За тэгснийхаа дараа хэдүүлээ рендер руу гарч жагаад за тэгээд энгийн жижиг учраас хэдүүлээ нэг бас илүү том өгчүүл бас зүгээр гэж бодож байна. За тэгээд resolution их хамаагүй энэ дээр нэг сүртэй юм байхгүй. За тэгээд save руу гарч жагаад alpha channel за тэгээд мэдээж show юу гэж болох вэ? За тэгээд PNG форматаар заавал PNG явах хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо арын хэсэг нь гараад ирнэ. За тэгээд рендерлэх газраа зааж өгөөд desktop ч юм уу. За тэгээд нэрээ бичээд за тэгээд save-ээд за тэгээд голынхоо одоо энийг дарахулна. Тэгэх юм бол шууд рендер эхэлнэ. За тэгээд мэдээж би бас энэ дээр жоохон гэрэл за өшөө жоохон байгалийн гэрэл дээр жоохон нэмжсэн энэ талдаа жоохон синхэрч юм байдлаар нэмжсэн байгаа ч байгаа. За тэгээд энэ дээр жоохон light дээр хэрэгжилж болно. За ингээд за тэгээд энийг эсвэл area light за тэгээд shadow maps за тэгээд энийг жоохон синхрон хүн дээр ч юм уу тэгээд рендерлэхэд нэг иймэрхүү байдлаар тэгээд нөгөө талд мэдээ цагаан гэрэл за мэдээж текстчрээ та оруулаад өгөхөд энэ арай өөр болох болно. За тэгээд яг хөө cinema 4D байхгүй хүмүүс зүгээр шууд энэ бэлэн одоо энийг хэрэгжилж болно. За тэгээд та рендерлчлээ гэж бодъё эсвэл зүгээр энийг шууд баг өөрийнхөө бараг нэг прожектийн байнга хэрэгэлдэг юм болгосон ч болно. За тэгээд энийг жишээ нь авлаа гэж бодъё. За тэгээд Ctrl C за тэгээд Ctrl V за тэгээд энийг за би нэг энд тавьсан санагдаж байна. Урд нь нэг юм байдлаар. За тэгээд enter. За тэгээд дахиад Ctrl V гэж дараад за нэг энэ талд нь organize за тэгээд ийм байдлаар за миний бодлоор гэрэл юм чинь эсхэр за нэг ийм байдлаар за тэгээд энд ингээ үүсээд гарч байгаа. Тийм учраас энэ хоёроо идэвхжүүлж байгаа Ctrl G гэж дараад энийг урд талын хэсэг за тэгээд Ctrl V гээ дараад за нэг баг зэрэгээр нэг энэ доор хавцаа юм уу за нэг ингэ тавьж өгч болно. За тэгээд өшөө юу авч болох вэ гэвэл өшөө за нэг энийг бас авч болно. Нэг за Ctrl C гээ дараад CS руу орчоод за нэг энд ч юм уу за тэгээд enter за тэгээд Ctrl T за эргүүлээд бас нэг өөр байдлаар за тэгээд ийм байдлаар одоо төлөөх болно. За тэгээд өшөө за өшөө энийг авч болно. За тэгээд Ctrl C за тэгээд жоох эргүүлээд ингээд за тэгээд жоох мөр хавцаанаас нуруу нуунаа тэр хавцаанаас тавьж илүү гоё болох бах. За одоо жоохон томоос нь авъя. За тэгээд Ctrl C гээ дараад за тэгээд шууд нэг жижигхэн тавьчихвал зүгээр бах. За тэгээд энийг шинийг ингэж харуулад 90 градус харуулад за нэг ингэж энэ хавцаа ингэж тавьчих. За ингээ уртлын хэсэг боллоо. За тэгээд хөшөөг нэмэхийг хүсвэл тэгээ нэмэрээ. За тэгээд дараач хэсгээ хэдүүлээ мэдээж арт талд нь гаргаж өгнө. Тийм учраас модельийнхоо арт за энд Ctrl V гээ дараад арт нь гарч байгаа. За тэгээд энийг хэдүүлээ арт нэмчин. Гэт арын хэсэг. За тэгээд энийг Ctrl G гэж дараад ингээ хэдүүлээ хойд хэсэг. За арын чисэн болно. Тэгээд хойд хэсэг юм шиг. За тэгээд Ctrl T гээ дараад за шин нээсэн. За тэгээд одоо жоохон өөр дүрс авч бодож байна. За энэ ч юм уу. За нэг энд багт бас нэг гайгүй гэж бодож байна. За тэгээд
яваад энэ дээр за өшөө хаана ажиллах вэ? За өшөө ийм жижигхэн ч байсан болно тэгээд. Ирүүлээд заавал. За тэгээд та ингээд энэ байдлаар хийгээрэй. За тэгээд одоо мэдээж нөгөө depth of field, камерны focus, за та хүн дээр харж байгаас нэг хэсэг бүдэг. За тэгээд цаад талд нь байгаа юм шиг. Тэгээд нөгөө хэд нь урд талд нь байгаа юм шиг. Тэгээд голдоо явуулахаар тод юм байгаа харж байгаа. За тэгээд энийг хийцгээе. За тэгээд энэ бол маш энгийн аргаар Gaussian blur. За бараг та нар таамагласан байх. За тэгээд Gaussian blur. За энд байна. За тэгээд нэг 8 таахт бараг болох бах. За тэгээд нэг арга нь болохоор таны хамгийн сүүлд хэрэглэсэн эффектийг Ctrl F-ээрээ та дахиад хэрэглэж болно гэсэн үг. За тэгээд Ctrl F, Ctrl F, Ctrl F, Ctrl F, Ctrl F. За ингээд бүдэг болчихж гарч байгаа. Тэгэхдээ бас зарим эсгүүдийн нас жоохон бүдгэрүүлж болно. Заавал урд хойд хэсэг гэсгээр зүгээр би жоохон ялахын тулд гэсэн. Тэгээд за энийг жишээ нь Ctrl F болгоё. За тэгээд өшөө харж байгаад энэ урд талын хэсэг за хамгийн ихэнд байсан чинь. За ингээ боллоо. Хэдүүлэнгийнх нь одоо үндсэн өвлний хэсэг. За тэгээд одоо энэ дээр нэг асуудал нь болохоор хэдүүлэнгийнх нь гэрэлтүүлэг. За тэгээд энэ гадна талаараа яг энэ гэрэл тусаж байгаа юм шиг болсон байгаа харж байгаа. За тэгээд тэрийг хийцгээе. За одоо энийг төр зүр хаачээ. За одоо энийг хэдүүлээ color dodge. За энийг энэ color dodge дээр тавина. За өшөө soft авч агаад за тэгээд нэлээд хар цэнхэр дээр өгсөн санагдаж байна. За тэгээ энийгээ 100% болгоод за тэгээ гэрэл яг ханаас чиж байгаарцгаая. За нэг энэ тэн тавьсан болохоор тэгж авд. Гэхдээ би шууд чинээс авсан. Энэ арай л тодох шиг байна. За тэгээ энэ талаас за тэгээ ингээд за дөрвөн тал нь арай л биш юм шиг байна. Тэгээ color dodge юу нэг хүчтэй өнгөний юугаар явна. Тийм учраас хэдүүлээ жоохон хар тэгээд бас яг цэнхэр юуг нь оруулж өгснөөр за нэг энд багт болох бах. За одоо screen-ийг оруулж өгцгөөе. За тэгээ screen. За тэнийг screen дээр таруулаад за мөн адил энэ дээрээ хэдүүлээ жоохон нөгөө өнгөөр нь яваад за ингээд за нэг ийм байдлаар одоо хийх болно. Зарж авах арай дээр болсон байна. Болтноос нэгийг за энийг дараа нь хийцгээе. За одоо soft light-аа хийцгээе. Хэдүүлээ soft light. За soft. За тэгээ энийг хэдүүлээ цэнхэр өнгийн жоохон байгалийн шар өнгөний жоохон төхөөлөл болох бах. За энэ болж байна. Жоохон арай жоохон хүчтэй өчгөх шиг боллоо. Заавалж байна. За энийг offset-ийг багсгаж өгөөд хэдүүлээ буснээс нь жоохон яг нэг тийм гарч байгаа юм шиг бас болвол болно. За тэгээд энэ жоохон арьс хэсэгтэй ингээд тавьчих болно гэж бодож байна. За тэгээд дээрээс нь жоохон. За тэгээд одоо үндсэн өнгөний одоо нэг заслуудыг хийцгээе. За батгах. За channel mixer байж болно. За тийм channel mixer. За тэгээд за одоо моделийн хэсэг рүү орцгоё. За ингээд хэлээ групплж ерөөсөө ингээд групплээд модель. За тэгээд групплж мэдгүй бол Ctrl G гэдгийг санаарай. Group. За тэгээд энэ дээрээ хэлээ curves нэмж өгье. Curves. За тэгээд доод талтаа олж өгөөд алт авчиж дараад. За тэгээд жоохон өнгийн контрастыг жоохон нэмж өгье. За одоо жоохон ногоон өнгийн жоохон дэшээ. За тэгээд цэнхэр өнгийн жоохон төлөө жоохон буулгаад өгье. Тэгээд жоохон буулгаад тэгээд жоохон дэш төлөө. За тэгээд ногоон long. За тийш юм да.
За. За одоо хэдүүлээ за хараадахыг color balance. За тэгэхээр энэ бол нэлээд чухал хэсэг. За ингээ хэдүүлээ зөвхөн модель дээр оруулж өгч байгаа учраас за тэгээд модель ингээ нэгсэн. Midtones за одоо highlight-ийн засч өгье. Тэр миний бодлоор highlight нь ер нь баг талаа байсан дээр баг. За одоо shadow сүүтэр нь ер нь жоохон за нэг юм багт болох бах. За нэг модель дээр нэг ганц хоёр юм засчмаар санагдаад байна. Тэгээд модель brush авч агаад нэг жоохон цагаан дуу. За цэнхэр цагаан дуу зүгээр байх. Цэнхэртэй. Тэгээ нэгэ дээр нь гаргаж өгөөд тэгээ нэгэ soft light Арахыг нэг ингийн гэрэлтүүлэх хэсэг гэвэл илүү ингийн нэг гэрэлтүүлэх нэг soft light дээр өнгөө нэг солиотхой зам бөмбөгийн нэг солиот үзтгээ тэгээд жоохон цэнхэр тал байгаа. Тэгээд hardness-ийн жоохон хэсгэд өгчүүл. За нэг ингээд нэг гэрэлний зүүн тусгал байдлаа нэг ингээд хийж өгч байгаа. Тэгээд жоохон ажиллах хэрэгтэй энэ дээр. За ингээд боллоо. За хэдүүлээ одоо Lightroom руу орцгоё. За мэдээж save. За тэгээд desktop. За миний бодлоор энэ TIFF дээр хадгалчвал зүгээр ах. За тийсээ. За окей. За Lightroom руу орцгоё. Та тэгтээ энэ дээр camera тэгээд Photoshop дээр CC дээр үүдэг camera энэ байна. Энийг хэрэглэж болно. За тэгээд миний project. За энэ ах шиг байна. TMC-ийн desktop. За ингээд гараад ирлээ. За одоо хэдүүлээ develop. За тэгээд одоо үндсэн өнгөний заслуудыг одоо шууд хийх болно. За энэ дээр харж байгаа цэнхэр өнгө хэтэрхийх байна. За тийм учраас хэдүүлээ дээр жоохон доошлуулад color за цэнхэр хаана. За энд дэлээс цэнхэр өнгөнд жоохон буулж өгөөд aqua. За энэ байдлаар болох бах. За одоо shadow highlight за тэгээд бас нэг үндсэн болгоол эсвэл энэ хэтэрхий цэнхэр болж байгаа. За тэгээд энэ учраас за энэ чиглэл за дараахын highlight-ийн төлөөс энэ төгчүүл суулгах. За энэ бол corpus хэсэг. За show юу вэ? Effect camera. За тэгтээ энд нэг хідэн presets-үүд байх хэвээр. Одоо Lightroom дээр гаргасан. За ратгай төлөө show presets-үүд байгаа юм. За энэтэй нэг жоохон холцуул бас юм болно. За тэгээд
BW presets. За өшөө. За энэ багт юу нь болж байна? Хамаг өнгө засал гэх бүхэн. Гэхдээ та бүхэн энийг эффект гэж ойлгох хэрэггүй. Энэ бол зөвхөн одоо яг энийг дарахад энд одоо тохиргоонуудын шууд хийгээд өгч байгаа гэсэн үг. За тэгээд та бүхэн харж байгаа энэ бүх тохиргоонуудын шууд хийж өгөөд. За ингэ явж байгаа юм. За тэгээд өөр одоо их сүртэй малах. За тийм ээ. За ингээд боллоо. За тэгээд энэ дээр нэг дахиад нэг жоохон засаадах юм. Контрастын би нэг ганцхан нэг smart санагдаад. За боллоо. За одоо энийгээ хэвлээ save. За тэгээд эсвэл edit-ийн Photoshop CC. За тэгээд edit. За ингээ гараад ирж байгаа харж байгаа. Бидний одоо нэг үндсэн нэг болцсон байгаа. Эсвэл биш юм. За нэг юм буруу олчих шиг боллоо сая. За боллоо. За саяных хэсгийг жоохон андуурчлаа. За тэгээд ингээд болж байгаа харж байгаа. За тэгээд би нэг ганц хоёр юм хийсэн. Тэгээд Magic Wallet Lux энэ дээр. За хэрвээ та бүхэн Magic Wallet Lux-ыг мэдэх бол Photoshop дээр мөн адил суудаг. Тэгээд After Effects дээр бас нэг ажилтдаг бол та бүхэн гадарлаж байгаа. За тэгээд мэдэхгүй бол YouTube-ээс үзээрэй. Magic Wallet Lux гэдэг үзээрэй. Тэгэх юм бол зөндөө хичээлүүд суулгах, татах гэд маш олон төрлийн хичээлүүд байгаа. За ратхэ. За энэ жоохон унших тал руу байдаг. Тэгээд яасан трагаад тэг жоохон гацаад байна. Тэгээд нэг төр зурдаа болиг гэж бодож байна. Жоохон уншаад ах шиг. Тэгээд энэ жоохон нэлээд жоохон том зураг. Тэгээд Lux руу орохоор. За. Миний бодлоор би зүгээр энэ хоёрыг trash гэж бодож байна. За энэ. За тэгээд delete. За одоо ленз руу ороод vintage байхаа. За тэгээд ишиг юм дүүлээ жоохон зүгээр нэг гадна дөрвөн талын хүрээнд нь жоохон хар юм байдал үүсгэхийн тулд ингэж байна. За тэгээд за энэ жоохон шахаад өгч байна. За ингээд боллоо. Тэгээд finish. За энийг нэмэхгүй ч байсан бол би зүгээр энийг бас нэг хай нэмээр санагдаад тийм. За тэгээд бусад нэг ганц хоёр үйлдэлүүдийг хийцгээе. За тэгээд нэг хар өнгөн дээр. За тэгэл хүчний одоо нэг төрлийн тамгалах гэх юм уу. Бодох. За тэгээ хараар. За тэгээ obsidian багсгаж өгөөд. Тэгээд энэ дээрээ хэдүүлээ. Design by MPST. За тэгээд цагаан руу орж жоод за тэгээд энийхээс setting бассан ч болно зөв. Баг зэрэг. Эсвэл энийхээ 100% цагаан болохгүй жоохон сааралтай. За ингээд
ийм байдлаар хийх болно. За тэгээд нэг мөсөн дуусгаж байж байна. За тэгээд хэрвээ save хүсэж байгаа save. За тэгээд GPG гэх юм бол шууд зураг хэлбэрээр одоо ашиглахаар одоо гарах болно. За тэгээд save гэдэг товчоо дараад газраа зовж өгөөд save дараад за тэгээ боллоо. За тэгээд өнөөдөр хичээл энэ түрээд өндөрлөлөө. За тэгээд бас та бүхэнд бас таалагдсан байх. За тэгээд яг энэ шиг болоогүй харж байгаа. Гэхдээ энэ бол өөр хөлбөр зүгээр бас арай өөр хөлбөрөөр бас та бүхэнд бас үзүүлэхийг хүслээ. За тэгээд яг энэ шиг болохыг бол мэдээж та бүхэн цэнхэр өнгийг бас илүү өгөх хэрэгтэйг анзаарж байгаа. За тэгээд дараагийн сонирхолтой хичээл хүртэл түр баяртай.